За ингэж харж авъя да. За энэ хөдөлмөрийн аюулгүй байдлын үүрэг, ажилтны үүрэг гэдэг байгаа. Тэгээ энэ үүргүүдийн дагуу хоёулаа ажиллаа хийж байгаа. За семинар хичээл дээр бол одоо хоёулаа төлөвлөлтөө гаргацсан, зөвлөлөө байгуулсан, журмаа боловсруулсан, төсөв хүртэл хийцэн. За энэс цаашаа үүргүүдийг одоо салгаа үзээ яваад байна гэсэн үг. За энэ үүргүүдийг энэ 20 үүргийг гүйцэтгэхдээ хоёулаа энэ үндсэн үүрэг, тусгай үүрэг гэдэг энэ 20 үүргийг гүйцэтгэхдээ за ерөөсө хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хууль. За хууль дээр байгаачлан үүргээ гүйцэтгэнэ гэсэн үг. За тэгэхээр энэ хуулийг өнөөдөр татаж аваад хоёулаа эхнээс нь legal info гэдэг лөө ороод энэ 9 бүлгээ судална. За 9 бүлгээ судлах юм. За энэ 9 бүлгийн ерөнхийдөө агш энэ презентацийн дээр нь ийм зүйлүүд заагдсан байгаа гэд. Жишээлбэл одоо 3 дугаар бүлгээ судлах нь. 3 дугаар бүлэг бол ерөөсөө ажилтны эрх үүрэг. Энэ дээр хоёулаа яах нь ажилчдаа цуглуулад яг ажилд орохдоо би хөдөлмөрийн аюулгүй байдлын ажилтан өөрөө хөдөлмөрийн аюулгүй байдлын хуулийг сахиулж байгаа учраас энэ хуулийн эрх үүрэг буюу ажилтны эрх үүргийн тухай энэ дээр тайлбарлаж хэлнэ гэд эхний анхан шатны сургалтын дээр бол бас энэ 3 дугаар бүлгийг ажилчдад танилцуулах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл ажилчид одоо хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйг хангахдаа өөрийгөө хамгаалахдаа ямар эрхтэй, ямар үүрэгтэй, эрхийг яаж илүүлэх, үүргээ яаж биелүүлэх гэдгийг зааж сурах нь шүү дээ. За дараагийн зүйл нь бол 5 дугаар бүлэг. Өнөөдрийн судалж мэдэх 3 4 хүн бүлэг байж байгаа. Энийг л судалж үлдсэн бүлгүүдийн дараагийн хичээлүүдээр үргэлжлүүлээ судлаа явна. За тэгэхээр дараагийн зүйл нь болохоор 5 дугаар бүлэг байж байна. 5 дугаар бүлэг дээр болохоор ажил олгогчийн эрх үүрэг байж байгаа. Энэ ажил олгогчийн эрх үүрэг. Ажил олгогч нь хөдөлмөрийн аюулгүй байдлыг сахиулахдаа юу хийх юм бэ? За энийг бол ерөөсөө хөдөлмөрийн аюулгүй байдлын ажилчид өөрсдөө хийн. Ажил олгогчийн эрх үүргийг бол гүйцэтгүүлэгч хүн нь аюулгүй байдлын ажилт юм байна шүү дээ. За дараа нь энэ 6 дугаар бүлэг танах тэр хэрвээ осол гарвал яах вэ? Ослын дараа юу хийх ингээд хуульчилсан байж байгаа. За тэгвэл энийг бас нь хуулийн дээрээ судлаад зүйл заалтуудаа 6 дугаар бүлэг дээр унших нь. За тэгээ 8 дугаар бүлэг дээр хэрвээ энэ бүгдийг гүйцэтгүүлэлт хийж чадахгүй тохиолдолд хуулийн хариуцлага яаж хүлээд юм байна гэдгийг унших нь шүү дээ. За ингээд өнөөдөр ингээд энэ хуулиудаа эхлээд зүйл залтаар нь судлаа явчихна. За дараагийнх нь зүйл болохоор одоо энэ бүлгүүдээ ингээд судална гэх шиг ингээд тусдан заасан. Энэ 4 бүлгийг судлах нь шүү дээ. Саяны тэр дээр заасан 9 бүлгүүдээс эхлээд яг үндсэн энэ 4 бүлгийг судалж чинь. За ингэж хоёулаа ажиллаа гүйцэтгүүлж эхлэх нэ гэсэн үг. Явцын дунд бол бүх бүлгүүдээ бүх зүйл залтуудаа судалж мэдсэн байх шаардлагатай байна. За тэгэхээр дараагийн зүйл одоо энэ дээр 3 дугаар бүлэг дээр ингээ харах юм бол манайхан бол ерөнхийдөө энэ дээр эрхүүд байж байгаа. Эрхүүд. За тэгэхээр энэ эрхүүд нь аж ахуй нэгж байгууллага дээр ажилтан ямар эрхтэй юм бэ гэдгийг нь заасан, үүрэгтэй нь заасан байж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө энэ эрх нь бол ерөнхийдөө их цөөхөн хязгаартай шүү дээ. Одоо энэ хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн шаардлага хангасан ажлын байранд ажиллах хэрэгтэй юм байна. Ажилчдад тэгвэл яах нь танаа байгууллага яг стандартын шаардлага хангасан орчин нөхцөлийг бүрдүүлж өгжөөж ажилуулна гэсэн үг байна шүү дээ. Тэгвэл тэр бүрдүүлж өгөх гээд байгаа орчин нөхцөлийг хэн хангаж, хэн хянаж өгөхийн хөдөлмөрийн аюулгүй байдлын ажил олгогч хангаж өгнө, хөдөлмөрийн аюулгүй байдлын ажилтан тэрийг нь хэрэгжүүлж хяналт тавьж эхлэх нь шүү дээ. За тэгээд үйлдвэрлэлээ бас мэргэжлийн шалтгаалга хүчний даатгалд ажилчдаа заавал хамруулна. За ингээд энэ бүлгүүд дээр байгаа энэ зүйлүүдийг маш сайн уншаад энэ ажил олгогч даатгалд хамруулад энэ бол нийгмийн даатгалаас тусдаа даатгалд хамруулах нь шүү дээ. Ажил олгогч мөнгөний төлн хөдөлмөрийн аюулгүй байдлын ажилтан даатгалын гэрээг нь хийх нь шүү дээ. Даатгалын гэрээ ямар компанитай даатгуулахын, осолд орсны дараа яаж нөхөн төлбөр авахын гэдэг энийг бол аюулгүй байдлын ажилтан хийх нь. Энийг хөдөлмөрийн осол судлах хичээл дээр бол бас нарийн тодорхой судлах нэ. За дараагийн зүйл нь бол эрсдэл. Ажлын байранд байгаа хүний бие эрүүл мэндэд учирч болох эрсдэл түнш үйлдвэрлэлийн аюултай хортой хүчин зүйлийн мэдээллийг ажилчид авах хэрэгтэй юм байна шүү дээ. Жишээлбэл одоо манад корона гарцсан нэг хүн халдвартай байна гэх юм бол тэрийг нуугаад ээж болохгүй гэсэн үг байх нь шүү дээ. Тэгэхээр энэ дээр ямар нэгэн аюулт нөхцөл бүрдчихсэн за дээрэс нь манайх одоо нэг аюултай зүйл рүү хүмүүсийг ороод хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ хийлгээгүй тоосчлт өндөртөө тоосчлтын хэмжээ нь эрүүл ахуйн зөвшөөрөгдөх хэмжээнээс илүү болчихсон. За тийм тохиолдолд яах вэ гэхээр ажилчдаа ажилуулж байгаа компаниуд байдаг л да мэдсээр ээжэж. Тэгвэл яах вэ гэхээр энэ мэдээллээр хангаад ажилчид чинь авах хэрэгтэй юм байна шүү дээ.
Тэгээ нөхцөлийн үнэлгээ хийлгээ тэр тоосчлолтоос яаж урьдчилан сэргийлэх тухай мэдээллийг бүрдүүлж хүргэж өгдөг хүнийхээ төлөө ажилтдаг албан тушаалт юм байна шүү дээ. Түүнээс нуугаа таагаа суугаад иж болохгүй. Энэ ажилчид хуулийнхаа дагуу бид нар мэддэг хэрэгтэй байсан хөдөлмөрийн аюулгүй байдлын ажилтан биднээс мэддэгдээгүй гэх юм бол одоо чи хууль зөрчсөн болж шүү дээ. За ажил үүргээ биелүүлэх явц хөдөлмөрийн аюулгүй байдлын журам зөрчигдсөн бол аймнаас эрүүл мэндэд сөрөг аюултай нөхцөл бий болсон тохиолдолд ажлаа зогсоох гэж байна. За тэгэхээр энийг ажил олгогчид мэдэгдэх хэрэгтэй. Энийг болохоор зааварчилгаан дээр нь сайхан хэлээд өгч штэ. Ийм асуудлууд гарах юм бол надад шууд мэдэгдэнэ. За би цаашаа уламжлана. Эсвэл шууд тийм холбогдох үйлдвэрлэлийн дарга уурхаан даргуудад шууд хэлчихнэ ч гэдэг юм уу. За ингээд энэ мэдээллүүд ингээ хуулиа одоо яаж унших, судлах аргуудыг багш нь хэлж өгч штэ. Ийм байдлаар уншиж судлана. Түүнээс биш гүйлгэд хараад иж болохгүй. Одоо жишээлбэл би одоо энэ үйлдвэртэй ослын даатгалд ажилчдаа хамруулах юм байна штэ ч гэдэг юм уу. Ингээд ойлгож уншин шүү. За дараа нь энэ ажилчдаа энэ эрх үүргийнхэн тухай маш сайхан зааж өгнө. Эрх үүргийнхэн тухай. Эрхийг манайхан чинь нэг эрхээ эдлэх дуртай үүргээ биелүүлэх их дургүй хүмүүс байдаг шүү дээ. Тэгвэл та нар одоо энэ заасанчлан үүргийг маш сайн мөрднөө. Одоо жишээлбэл хөдөлмөрийн хуулиндаа бол хөдөлмөрийн 18.2-ийн 1 дээр хөдөлмөрийн аюулгүй байдлын шаардлага стандарт дүрм технологиг горныг чанд мөрдөх үүрэгтэй шүү гэж заасан байгаа. Тэгэхээр одоо миний заасан зааварчилгаа, горим дүрм, дээрээс нь тэр компаниас баталсан журмыг зөрчихгүй л гэсэн үг шүү дээ гэж хэлэх нь шүү дээ одоо. Ийм байдлаар энэ судалж байгаа хуулиа ажил дээрээ би яаж хэрэгжүүлэх вэ гэдэг талаас нь судална. За ингээд энэ бүлгүүдийг ингээд судлах учраас багш нь одоо энийг хууль дахин уншаа зүйл залт уншаа суугаад бол юм нэмэргүй. Чи бол яаж судлах, унших аргыг огшин заагаад өчлөө. За тэгээ энэ дээр нэг ийм зүйлийг бас нэмэлтээр уншина. За түр зогсоочих шүү дээ. Тэгээд энэ дээдлийн энэ зүйл дээр энэ одоо яагаад гүүгээд яваад өгөө. За яг хоо жоохон гүүгдээ. Гүүгээ доор очихоор нь тэгээд буцаад юм уу? За доошо гүйлгч. За буцаагаад тэр саяны зүйл заалтуудаас за дээш явчих. За тий. Тэрний наадхын дээдлэлт. За тэрний бас дээдлэх. За тэгээд өнөөдөр бол ерөөсөө тэр эрх үүргүүдийн тухай яг энэ хэсэг. За энэ эдгээр бол яг ер нь бол одоо за болсон. За ер нь бол одоо энэ дээр одоо ингээ харах юм бол хоёлоо энэ 8 дугаар бүлэг дээр заасан бол за болсон одоо зогсож. Болох нь уу? Би энэ дээр судалдаж болохгүй байна. За яг энэ зүйл заалтууд дээр наадах дээр зогсож. Өө зөв. За зайлшгүй судлах бүлэг гээд. За энэ дээр зогсож байна. Биш. За орхич багшны тааруулъя. Нэг компьютерийн хурдаасаа шалтгаад ингээ гүүгээд байх юм байх та энэ. За эндээс ингээд шууд энэ дээрээ сонгох чи ингэж гүйлэхгүй сонгох юм шүү. 11-р слайд тий. Тий. За зайлшгүй судлаж мэдэх. За энэ дээдлийн энэ дөрвөн бүлгийг судлана. Энэ улаанаар заасан байна шүү дээ. Энэ дөрвөн бүлгийг судлана. За явцын дундаа одоо 7-дугаар хөдөлмөрийн аюулгүй байдлын 7-дугаар зүйлийн 7-гийн 1, 7-гийн 2-ыг судлана. За ингээ хоошоогоо бол явцын дундаа эхлээд хөдөлмөрийн аюулгүй байдлын тухай хуулийн гол хэсгүүдийг судлах нь шүү дээ. Тэгэхээр чи өнөөдөр бол бас эднэрийг гол хэсгүүдээ бас нэг харчихна шүү дээ. Одоо жишээлбэл 26 дээр юу гэж заасан байх вэ гэхээр аж ахуй нэгж байгууллага хоёулаа түрүүний семинарын хичээлдэр төсөв гаргаж баталсан шүү дээ. Тэгвэл тэр төсвөө хоёулаа яах нь вэ? Аж ахуй нэгж байгууллага энэ төсөв гаргаж батлах тухай энэ 26 дээр заасан байж байгаа. За 29, 27, 8 дээр болохоор үйлдвэрлэлийн ослын даатгалд ажилчдаа хамруулнаа гэж заасан байж байгаа. Тэгэхээр энэ гол зүйл заалтуудыг эхлээд түүгээд уншчихна шүү дээ. Тэгэхгүй бол хуулийг уншина гэвэл эхнээс нь зүгээр уран зохиолын хичээл уншиж байгаа юм шиг судлаад байвал болохгүй учраас багш нь аргачлалуудыг сайн хэлж өгöd байгаа юм. Тэгэхээр дээдлийн үндсэн тэр хөдөлмөрийн аюулгүй байдлын ажилтны тэр 20 үндсэн 20 үүргийг гүйцэтгэхдээ ерөөсөө л хуулийг хэрэгжүүлж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр бид нэр хууль үндэслээд энэ үүргийг гүйцэтгэж байгаамаа гэдгээ одоо өнөөдрийн хичээлээс ойлгож авна. Хууль мэддэггүй хав байж болохгүй болчихно. За тэгээд энэ холбогдох хууль гэж байна. За цаашдаа бол энэ холбогдох хуулиудыг судлана. Энийг хоёлаа явцын дунд яаж унших аргуудыг огш нь хэлж өгнө. Жишээлбэл хөдөлмөрийн тухай хууль чинь замбраагүй олон зүйл залтаа хөдөлмөрийн харилцааны тухай байж байгаа хүний нөөц менежментийн бодлого хэрэгжүүлэх зүйл залтууд байж байгаа. Тэгэхээр чи өөрөө эхлээд хөдөлмөрийн аюулгүй байдал талаасаа энэ хөдөлмөрийн хуулинд юу тусгасан байх нь вэ гэж харах нь шүү дээ. Тэгэхээр голдуу 97 дугаар зүйл л байж байгаа.
Тэгэхээр энэ хуулиуд дээрээс яг хөдөлмөрийн аюулгүй байдалд хамаатай ямар зүйл заалтууд байгааг дараагийн хичээлдэр агш нь наривчилж судлаа явна хоёлоо. Тэгэхгүй зүгээр одоо өнөөдрийнхөө үдсэн ерөөсөө судалсан зүйлүүдээ л тухай үедээ л судлаа явчих. Тэгвэл тэр олон зүйл заалтуудыг судлаад одоо бол мэдлэг олж үлдэж чадахгүй. Тэгэхээр наривчил судлах юм бол мэдлэг олж үлднэ гэсэн үг. Тэгээд өнөөдөр бол зүгээр ерөнхийдөө хоёлоо эндээс зөвхөн энэ зайлшгүй судлах тушаалууд гэдэг эднэрийг бүгднгийн нэтээс ороод татаад авна. Энэ тушаал шийдвэр тогтоолуудыг бүгднгийн татаад нэг фолдерт хийчих. Тэгээд эннээсээ өнөөдрийн хичээл дээр бие даалтаар судлах зүйл нь зөвхөн энэ 114-р тушаал байж байгаа. Хөдөлмөрийн сайдын 114-р тушаалаа л уншиж. Бусдыг нь бол хэрэггүй байх нь. Бусдыг нь хоёлаа дараагийнхаа үүргүүдтэй холбоод яг үүргээ хэрэгтэй үедээ судлаад уншаа явна. Одоо л хоёлаа төрөний зөвлөл байгуулахт одоо журам боловсруулах гэдэг одоо семинар дээр үзэж байгаа. Тэрэн дээр зөвлөл байгуулах тухай гэдэг. Үндсэн үүрэгч ерөнхийдөө хоёлаа төлөвлөгөөгөө гаргаад тэгэл зөвлөл байгуулсан байх хэвээр. Зөвлөл чи яаж ажиллах тухай энэ тушаал дээр заасан байх нь шүү дээ. Тэгэхээр энийгээ мэдэж авч зөвлөлийнхөө гишүүдэд хоёлоо одоо манай байгууллага дээр энэ зөвлөл ажиллаж байгаа гишүүд маань иймэрхүү журмын дагуу ингэж ажиллана гэдгийг зааж өгнө шүү дээ зөвлөлийнхэндөө. Зөвлөлийнхэн чи яг хөдөлмөрийн аюулгүй байдлын ажилчид биш байгаа шүү дээ. Нэг алба хилтэс болгоноос нэг хүн татаад оруулчихсан, хүний нөөцч орцсон байж болно. Захиралж орцсон байж болно, үйлдвэрлэлийн дарагч орцсон байж болно. Тэгэхээр тэр хүмүүст бид нэр хамтдаа ингэж ажиллах юм байна гэж заах зүйлийг чи энэ дээр заасан гэсэн үг байна шүү дээ. Энийг бол бие даалтаар ингэж судлах нэ. Ингээд уншаад яваад байна. Тэгээд дараагийн зүйл нь болохоор одоо энэ засгийн хөдөлмөрийн аюулгүй байдлын ажилтны бүтцээ гаргана. Өнөөдрөөс эхлээд хоёлаа компани дээр 120 ажилчин дээр явж байгаа байлгүй? Хэдэн ажилчинтай компани дээр явж байгаа байлгүй? 50 билүү? 50 дээр явж байгаа тий. 50 ажилчинтай тэгээ хоёлоо уул уурхалуу бэлдэж байгаа байлгүй? Хаашаа бэлдэж байгаа байлээ? Барилга дээр тий. Тэгээд барилгын 50 ажилчтай компани хийсэн шүү дээ. Тэрэндээ гоё нэр өгөөд тэгээд тэрэндээ түрүүний семинарын хичээл дээр барилгын талбай ажилчдын албан тушаал ийм жагсаалт гарга гэж хэлсэн үү? Хүний нөөцлөр багш нь хэлсэн шүү дээ тий даалгавар. Тий. Хүний нөөцлөр хэлсэн. Бүгд нь гаргацсан тий. Тэгвэл одоо тэр бүтцийн дагуу хоёлоо хөдөлмөрийн аюулгүй байдлыг эхлээд компани бүтц гаргана. Одоо тэр албан тушаалуудаа хоёлоо түүгээр мэдсэн барилгын компани дээр хоёлоо ороод ажиллаж байгаа шүү дээ угаасаа. Тэгэхээр одоо тэр бүтцээ хүнийхээ оронтойг мэдсэн юм чи одоо хоёлоо эхлээд компани бүтц. Хөдөлмөрийн аюулгүй байдлын бүтц гэж энэ харагдаж байгааз. Тэгвэл энэний оронд компанийнхаа бүтцийг хийнэ гэсэн үг. Тэгэхээр энэ дээр байгууллагын бүтэц гэж байгаад ерөнхий захирал, гүйцэтгэх захирал, хүний нөөцийн менежер, ерөнхий менежер, ерөнхий инженерч гэдэг юм ингээл доошо алба хилцүүдээ захиргааны алба, хүний нөөцийн алба тэрнээсээ доошо ингээ хүмүүсээс салгаад байгууллагын бүтцээ эхлээд зураглалаар хийчих. Тэгээ хадгалчих. Тэгээ семинарын хичээл дээр хоёулаа 5 дахь өдөр үзэн тэрийгээ. Тэгээд дээрэс нь тэндээсээ хөдөлмөрийн аюулгүй байдлын бүтцээ гаргачих. Тэгэхээр хөдөлмөрийн аюулгүй байдлын бүтцэн бол одоо яг ингэж л харагдах юм байна шүү дээ. Ерөөсөө л энэ. Ерөнхий захирал буюу гүйцэтгэх захирлын удирдлаганд шууд хөдөлмөрийн аюулгүй байдлын зөвлөлчин харагдаж шүү дээ. Энд аюулгүй байдлын ажилтан чи өөрөө харагдаж байна. Тэгвэл та хоёр хоорондоо шууд энд тэнцүү ажиллах нь шүү дээ. Чи ерөнхийдөө зөвлөлөө чиглүүлсэн маягтай зөвлөлтөөгөө хамтран яваад ахна. Зөвлөлчин өөрөө юуг удирдах юм гэхээр үйлдвэрлэлийн ослын орон тооны бус комисс дотоод хяналтын ажилтан хоёроо бас удирдчихна. Тэгээ эдгээр чинь ингээ нийлээд баг тэр чигээрээ нэг том багц зөвлөл буюу танаа байгууллагын одоо улсын их хурлын гишүүд чинь байх нь шүү дээ. Засаг одоо засгийн газар бий болчихлоо шүү дээ. Тэгвэл эндээс чи болохоор